хууль нэмэлт өөрчлөлт оруулж байгаа нь бол зөв зүйтэй. А энэ татварын ерөнхий хууль, нэгжийн орлогын албан татварын хууль, за тэгээд хувийн орлогын албан татварын хууль, багц хуулиуд 19 шинжилгдсэн. За мөнгө багт терроризмтай тэмцэх хуулинд бас өөрчлөлтүүд хийгдсэн. За ингээд энтэй уялдуулаад энэ мэрэгсэн зөвлөхийн үйлчлэгээний хуулинд бол өөрчлөлт оруулах нь зөвтэй байсан юм аа. За ер нь бол татвар гэдэг бол үндсэндээ улс орны эдийн засгийн суурь үндэс хөгжлийн баталгаа гэж үздэг. Манай энэ татвар төлдөг харилцаанууд бол тэгш ус одоо яваад байгаа шүү дээ үндсэндээ. Тэвахан халд шалгалт сул явж явж ясна өршөөлөө ойлгож гэж гаргал олон 10 тэрбум маар наваачч одоо өршөөл үзүүлээд л энэ нөгөө шудраг төр төлж байгаа осуудаа бол их буруу зүйл гэж одоо гэж үзэж байгаа юм л да. Тэгээд ер нь бол олж байгаа орлого бол одоо яг тэр албан ёсны хууль ёсны гэдгийг бол батлах юм бол татвар төлсний баримтаар л нотлогдно гэж байгаа шүү дээ. Тийм учраас бол энэ татварын харилцааг боловсронгуй болох гэдэг энэ хууль бол онцгой чухал ач холбогдолтой ийм хууль юм аа. Тэгээ ер нь бол энэ хувийн орлогын албан татвар гэдэг юм бол юу гэхээр тухайн улсын татварын бааз суурийн бас зөнгөлөх хувийг бүрдүүлдэг. Манайд бол ер нь хувийн орлогын албан татвар гэдэг юм бол маш бага байдаг. Хүн өнөөдөр практиктаар юу яаж одоо энэ тайлан гаргаж өгөх зэрэг хөнгөлөлт хөлөөлт хийх, суудхан хийлгэх ийм л тохиолдолд хүн орлогын албан татвараа одоо тайлгиндэг. Ус тохиолдолд байдаг. Хоёрын бизнес эрхлээд асар хэмжээний орлого олцсон байдаг. Асар том хэрэглээтэй тэгсэн мөртлөө тайлгиндэг. Гэх мэт олон асуудлууд бол байгаа. За энийг бол зөвхөстө болох гээд энэ тэнц нийгэмлэгийн тэнцээ одоо татвар төлөх зөвлөх үйлчлэгээний тухай энэ хууль ач холбогдолтой гэж үтж байгаа маа. За энэ хуулийн өөрчлөлтөөр бол юу гэхээр татвар мэрэгсэн зөвлөх үйлчлэг бол хуулийн этгээдээр гүйцэтгэх гэж ингэж орчилж байгаа. Энийг бол зүйтэй гэж ингэж үзэж байгаа. За энд бол юу гэхээр хууль ёсны эрх ашиг бол хамгаалагдсан татвар төлөгч чинь. За хууль тогтоомжийг одоо хэрэгжүүлэх бас татвар төлөгчд өөрснөө татварын хууль тогтоомжоор одоо идэлх эрхээ идэлхт нь бол одоо бас их чухал ач холбогдолтой гэж байна. Өөр бизнес эрхэлж байгаа хүн болгон санхүү бүтлийн одоо мэрэгжил байхгүй. За энээсээ болоод алддаг. Тийм учраас бол мэрэгжлийн хүмүүсээр хийж үүсдэх нь бол зөвтэй энэ хуулийн одоо утга санаатай нэгднээ нийцнэ гэж ингэж ойлгож байна. За ингээд нэг асуулт байна. За энд бол юу гэхээр энэ одоо үйлчлэгээтэй холбоотой энэ үн хөлсний асуудал байна. Татварын зөвлөх үйлчлэгээ үзүүлдэг хүмүүсийг бол сургалтаар мэднэ. Энийг яаж тогтоох вэ? Томоохон татвар төлөгчд томоохон аж ахуй нэгжүүдэд татварын одоо зөвлөгөө үзүүлнэ гэж байна. Энийг ил тод тэгш хүртээмжтэй болгох юм бол энэ чиглэлээр одоо ямар үйл ажиллагаа энэ хуулийн юунд орж ирж байна. Энд дээр бас шүүмжлүүд байдаг. Хуучин танил талбаудаа ингээд өгөө явуулчихдаг гэсэн ийм одоо янз бүрийн шүүмжлүүд байдаг. Ийм хоёр асуултанд асуулт хариулт. Архим гүшүүдийн энэ өдрийг амрыг гэргийг Татмөр гүшүүнийхээ асуултанд хариулъя. За миний бие татвар мэрэгсэн зөвлөхийн нийгэмлэгийн ерөнхийлөгч Алтан Цэе гэж хүн байгаа. За тэгэхээр татвар мэрэгсэн зөвлөхийн үйлчилгээ 2004 оноос эхэлсэн. За 2004 оноос Монгол улсад эхлээд сургалт болон үйлчилгээний хүрээмэл ерөнхийдөө зах зээлийн зарчим дээр бол явж байгаа гэж үзэж байна. За тэгээд сургалтын одоо процесс бол заашгүй сурвалж цохох гэдэг дөрвөн одоо сургалт явж байгаа. Энэ дээр татвар мэрэгсэн зөвлөхийн үйлчилгээний эрхийг авахд шаарддаг сургалтууд
За тэр дээр нь бол үйлчлэгээ үзүүлэх хүрээг бол татвар мэрэгсэн зөвлөлийн хуулийн дагуу үүсгэсэн хуулийн этгээд үйлчлэгээгээ гэрээнд дээр тулгуурлаад бол явуулж байгаа. Тэгээд гэрээгээр бол үн хөлс одоо шийдэгдээд явж байгаа. Энэ агуулгаар явж байгаа ба. Багийн батан багшийн тодруулжсан. 1 минут. За яг ер нь бол татварын зөвлөх үйлчлэгээ одоо ойлгомж талдаа үндсэндээ одоо бас нэгэн олон жил үйлчлэгээ бол бид нар үйлчлэгээний хөлстэй холбоотой асуудал байж байгаа. Жишээлбэл одоо гишүүнчлэр ороход одоо ямар үйлчлэгээ төлдгийг, жилд ямар хэмжээний төлдгийг, аж ахуй нэгж одоо ямар төлөх вэ? Тухайн одоо аж ахуй нэгж татварын зөвлөх үйлчлэгээ хийхэд одоо ямар үйлчлэгээний тариф байдгийг энд дээрээс харагдахгүй л байна л да. Тэгэхээр энийг одоо яаж зохицуулах юм бэ? Яаж явж ирсэн юм бэ? Энийг л асуугаад байна. За хэр хэрвэл хөө. Санал хэлчлээ дээ тийм ээ. За 84 Аз юу гişүүд бол одоогийн яг байгаж байгаа практик бол гişүү манд жилдээ 120 мянган төгрөг байдгийг сарда 10 мянган төгрөг үйлчлэгээний хувьд компаниуд өөрийнхөө дотоод одоо чадамж юун дээрээ тулгуурлаад компани дотроо гэрээгээрээ зохицуулаад явж байгаа. Нийгэмлэгийн зүгээс бол үйлчлэгээн дээр одоо тийм тогтоосон тариф бол одоогор бол байхгүй. Үйлчлүүлэгч болон үйлчлэгээ үзүүлж байгаа этгээдүүдийн хооронд гэрээгээр зохицуул гэж байгаа. За хасуурын гавь гэж асуулсан.